За манай компани хувьд бол Монголд үйлдвэрлэсэн, Монгол хөрсөн тарьсан орох брендийн тосоор оролцож байгаа. За энийг бол бид нар одоо зах зээлийн үнээс бол яг 10-аас 25% хямдралтайгаар шууд худалдаа авчтар гар дээр хөрвж байгаа. Нэгэсэнд бууныхны үнээрээс шууд худалдаа авчтар хөрвж байгаа. Худалдаа авах чадвар яг хоо ер нь бол бага одоо буурсан гэж байгаа боловч одоо хүнсний бараан дээр бол тодорхой хэмжээгээр бол яг мэдгэж байгаа юм бол одоо хараа алга байна. Энэ үйл ажиллагаа бол ерөөхдөө хугацааны хувьд бол 1 хоног гэдэг нь арай богинохон байлаа. А ер нь бол эрдэд хэрэгтэй. Ягаад гэвэл тодорхой бараа бүтээгдэхүүнээ хямд үнээр тийм ээ яг бууныхны үнээр худалдан авах боломжийг олгож өгч байгаа нь бол уг нь нэг талаас нь зөв боловч хугацааны хувьд маш богинохон байснараа ер нь жоохон тодорхойтой харагдана.